асуулт байна. Нэгтэн том аж ахуй нэгжүүдийг татварын бодлогоор дэмжихээс гадна гарааны бизнес жижиг хөлтөрөд өнгөж босгож байгаа энэ хувийн хөшөөл аж ахуй нэгжүүдийг юу ямар бодлогоор дэмжих вэ? За энэ удаа төсвийн тухай хуулийг дагалдуулаад аж ахуй нэгжийн орлогын албан төрийн тухай хуульд өөрчлөлт оруулах дэмжлэг үзүүлэх ийм одоо бодлогыг оруулж ирж байна. Тэгвэл дараагийн удаа энэ жижиг аж ахуй нэгжүүдийг яаж дэмжих вэ? Энэ дэр юу ямар бодлого баримтлая гэж одоо эдийн засгийн хөгжлийн яам, сангийн яам үзэж байгаа вэ? За энэний нэгдүгээр одоо асууя. За хоёрдугаарт нь энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөнгөлтөө зээл, сум хөгжүүлэх сан гэд энэ яг олон улсад хэрэгждэг л одоо бизнесийг дэмжих, төр бизнес хийж болохгүй учраас ингээ хөнгөлтөө зээлийн бодлого хэрэгжүүлдэг байсан. Тэгээ харамсалтай нь энэ засаглалын одоо дотоод буруу энэ засаглалын одоо нөхцөл байдлаас болоод энэ үр дүнгүй болж байгаа зарим тохиолдлыг буруу оншилсан. Өөрөөр хэлбэл энэ ерөөсөө энэ зээл нь буруу юм байна ингэж өгнө гэдэг ийм зүйл гараад одоо зөв орон нутагт ихэд ингээд сум хөгжүүлэх санд анх олгосон 50 сая төгрөг яг хэврэл өчих. Энэ нэгж төрөг нэмэгдээгүй баг одоо 20 жилийн өмнө эхэлсэн энэ одоо төсөл арга хэмжээ яг ингээд зарцсан байдалтай. Тэгээ тэр үеийн 50 сая төгрөг өнөөдрийн 50 сая төгрөгийн хооронд бол одоо инфляциас үүдэлтэй асар том зөрүү гарцсан. За тэр үе 50 сая төгрөгөөр магадгүй суманд одоо нэг 5-10 одоо хувийн хөвшилд дэмжлэг олгодог байсан бол зээл олгодог байсан бол өнөөдөр баг нэг одоо төслийг хэрэгжүүлэхэд төрөхгүй болсон мөнгө байх жишээтэй. Тэгэхээр энийг ер нь цаашдаа яаж засах вэ? Өөрөөр хэлбэл энийг одоо цаг үетэйгээ хөл нийлүүлж энэ одоо нөхцөл байдал эрэлт хэрэгцээндээ үндэслэж энийг яаж илүү хүртээмжтэй илүү эргэлтэнд оруулах вэ? Одоо сонгуулиор бас л одоо амлаад л яриад явсан шүү дээ бид нар энэ хөнгөлтөө зээлийн их үсрийг нэмэгдүүлнэ, хүртээмж нь нэмэгдүүлнэ гэд. Тэг ингээд энэ одоо ингээд сонгуульд одоо үр дүн гарсны дараа болохоор ингээд сонгуулиор гол ярьжсэн, төвшүүлжсэн зүйлээ одоо хэрэгжүүлэх тал дээр жоохон хойрог байгаад байна. За нэг за хоёр дахь асуудал нь үндэсний баялагын сангийн 2025 оны төсвийн тухай хууль гэд. Ер нь цаашдаа энд одоо бол яг хөө иргэдэд одоо байгаа иргэдэд болон ирээдүйд одоо үедээ тэгш үртэмжтэй олох хүртээх одоо ийм зорилготой л одоо хуультай энэ бол их зөв сайн хууль болсон гэж би бол одоо энэ хуулийг одоо батлсанд бол өмнөх парламентод их баяртай байдаг бас илэрхийлнэ. Тэгэ энэний зэрэгцээ гол нь энэ дээр дахиад нэг зүйлийг бас хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ дээр ямар бодлого барьж байгаа вэ гэдэг асууя. Өөрөөр хэлбэл нөхөн сэргээгддэггүй энэ олон зуун сая жилийн туршид бүрдэн бий болсон хөрсөн дорх байгалийн баялгаас хөрөмтлүүлж орж байгаа мөнгийг нөхөн сэргээгддэг салбарын хөдөөчгөн салбар аж үйлчийн салбарыг дэмжигд яаж ийм одоо тодорхой нэг одоо сайд засгийн газар нэг одоо удирдлагаас хамаарахгүйгээр ийм тогтолцоог үндэсний баялагын сангийн тухай хууль шиг яаж бүрдүүлэх вэ? Тийм учраас энэ баялагын сангийн хуульд нэмэлт оруулах боломж байгаа юу? Нөхөн сэргээгддэг салбар буюу хөдөөчгүй аялал жуулчлал хоёрт одоо зориулж хөнгөлтөө зээд олоход энэ төсөд хэрэгжүүлэхэд ямар одоо бодлогын ийм арга хэмжээ авах вэ? Энд дээр төлөвлөж байгаа зүйлүүд байгаа юу гэдэг ийм одоо хоёр зүйл дээр асууя. За тодтоход хэлэхэд аж ахуй нэгжийн албан төрийн тухай хуулийг одоо аж ахуй нэгжид дэмжлэг үзүүлэлтэд адилхан жижиг гарааны бизнес яа дэмжих вэ? Хоёрт нь үндэсний баялагын сангийн хуулийн тогтолцоотой адил яаж нөхөн сэргээгддэг салбар дэмжлэг үзүүлэх? За бадамсрын гүшүүний асуултанд чахлан сайд хариулах уу? За чахлан сайд. За бадамсрын гүшүүний асуултанд хариулъя. За эхний асуулт нь ийм юм байна шүү. Одоо энэ мотагийн оруулж байгаа татварын бодлого аж ахуй нэгж орлогын дотор тал болтой асуудлууд байна. Бүх аж ахуй нэгжүүд хамаарльтай. Жижиг, дунд, одоо том аж ахуй нэгжүүд ямар ч ялгаагүй бүгдэнд нь хамаарльтай гэдгийг хэлье. За хоёрдугаарт за яг одоогор үндэсний байлгийн сангийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаад таны саяны хэлсэнчлэн үдэ аж ахуй болон бусад одоо нөхөн сэргээгддэг одоо ийм баялаг бүтээдэг ийм салбаруудыг оруулнаа нэмнэ гэдэг ийм төлөвлөлт л одоогор байхгүй. Гэхдээ энэ баялагын сангаас ийгдэж байгаа тэр одоо хөрөнгө оруулалт нөгөө хөрөнгөлийн сан бол бас яг л ийм зорилттой шүү дээ. Тэн дээр бол чиглэл заагаагүй. За тэгээд мөрөө хөтөлбөртөө орсон. За яг үнэхээр яг тулгымцсан стратегиуд өндөр ашиг бүтээлтэйг үл тань ярьж байгаа үдэ чухал салбарч байж болно.
бусад өөр одоо жижиг дунд үйлдвэрлэл болон бусад одоо өнгө үйлдвэрч гэдэг юм уу? Тийм. За тийм энийг бол тухайн үед нь одоо мэдээж засгийн газар улсын хурл дээр хэрэгжиж байгаа л ингээд одоо шилжилт хийх, хуваарлалтан дээр дахиж өөрчлөлт гарах ийм зүйлүүд бол би байж болно л гэж ингэж харж байна. За баярлалаа. Батамсрын гүшүүн болсон уу те? Нэмж тодруулах уу? За батамсрын гүшүүн тодруулъя. Нөгөө төрөөс чинь хувьвчлийг дэмжихэд бол төр өөрөө бизнес хийж болохгүй учраас гурван л бодлого хэрэгжүүлж байгаас дэд үтцийг дэмжин, хөнгөлтөө зээлийн бодлогоор дэмжин, гуравт нь газар олголтын бодлогоор дэмжинэ гэд. Тэгээ энэ маань ингээд газар олголтын бодлого, хөнгөлтөө зээлийн бодлого тийм сайн явахгүй байгаа даа байхгүй. Тэгэхээр эн чинь гурван тулгуур одоо дэмжлэгийнх нь яг дэд үтцийн өрөнгө оруулалт нь хийгдээд байдаг. Нөгөө талд энэ хоёрын жижиг гэж бодоод байж магадгүй. Гэхдээ эн чинь өөрөө одоо яг бизнес эрхлэе гэж бодож байгаа энэ одоо ялангуяа залуучуудад бизнес эрхлэхээр ингээд олдохгүй байгаа гол зүйл чинь хөнгөлтөө зээл. Тэгээ одоо газартаа болж чадахгүй байгаа даа. Дуудлагуудаар газар авч чадахгүй байгаа даа. Тэгэхээр энэ дээр ингээд Монголын онцлог тохирсон ямар уян хатан ийм бодлогыг одоо бусад орнуудын бодлоготой харьцуулаад явах юм бэ? Бусад орных яагаад Монголд ирж бизнес хийгээд байна? Тэнд маш бага хөнгөлтөө, бага үдэ зээл олгож байгаа учраас тэр мөнгөө барьж ирж энд бизнес хийж байгаа нь үнэн шүү дээ. За, шахлан сад нэмэх үү? За, Батбусрын гүшүүний хэлж байгаа зүйл би санал гэж ойлголоо. Жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого бол хүнстэй аж ахуйн үйлдвэрийн яам дээр байдаг. Би одоо сайдтан салбарт нь уламжлая. За, Лувсан Цэрэнгийн их хамглан гишүүн. За, засгийн газрын сайд засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн асуулт.